Миний охин халуун наранд хамаагүй битгий яв аа. Хөөх. Юу гэсэн үг вэ? Халуун дэвсгэр аймаар цангацсан байна гэсэн үг л дээ. Аа, ба надад англи хэлээ сайн үзэн шүү миний охин. Аха. Ямар гоё үг вэ? Юу гэж вэ? Хүн төрөлхтөн хайр сэтгэл байхгүй бол хөөрхийлөл таяа Владимир Ильич Чапаев ямар гоё юм бэ? Тэр Чапаев гэдэг нь бодвол эрдэмтэн хүн байх даа. Аха, Гонконгийн эрдэмтэн. Юу, Гонконг гэж улс байх уу? Аа, нөгөө шаварсны гэрээ нутаг. Шаварсны гэр чинь хэн билээ? Хөгжмийн зохиолч. Аа. Ла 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 тэрийг зохиолсон хүн. Аа, тийм л дээ. Аав нь чамтай нэг юм ярьд юм уу гээл. Аха. Ер нь хүний дотоод шинж чанар ариун байвал болоод тэр. Гадаад зүс царай муухай бол өөр хамаагүй. Хэнд хандаж хэлээд байна? Хэн ч биш ээ, хэн ч биш. Жоохон үгийг бодож яримаар юм та. Аав нь охиноо хэлээгүй шүү дээ. Хөөй. Баярмаа. Баярмаа. Хөөй. Миний охин хамаагүй бичээд тавьгуулаарай хөөш. За, сайн байна уу? Сайн сайн байна уу? Энэ мөнгө хаагур гэж байна. А, энэ урд дэнж дээр байгаа. Аа, за. Та манайхаар орж яах гээ? Чи юу юм? Чи чинь юм уу юу юм? Чи юм уу? Баг дарамтлаарай. Тэр айлын ганц наран гэрэлтсэн охин нь байна шүү. Оо, за. Доска Коперникус Коперникус не паден. Юу гэж вэ? Аа, гэртээ байж байгаа очиод уулзахгүй юу гэж юм. Аа, за, одоо яваа би очив. Көскүмэн преня. Бас тагаа юу гэж вэ? Манайхаар тавтай морилоорой гэж. Чөө. Эдний чи одоо Баян нүж ирээгүй л байлтай л. Дэлгэцээга. Өө. Нааш ирээ. Аа. Тэр модны загтыг нэг жижигхэн юм. Юу? Хөдлөөд өгш юу юу? Юм харагдахгүй л байна даа ааваа. Юу гэнэ? Юм харагдахгүй байна уу ааваа? Би чиний аав уу? Мэдэхгүй ааваа. Хаачгүй. Өвөө. Би чи нааш ирээ. За. Тэр модны зах дээр нэг жижигхэн юм сүйтгэнээр хөдлөөд өгөх юм. Тий. Хөө. Хонгор халзан морь уначихсан. Шар саатай торгон дээлтэй. Бор шар улаан оройтой малгай өмс. Үхээ. Малгайных нь орой нь буруу зангидсан юм аа даа. Шар дурдан бүстэй, ногоон шарваартай, бор гуталтай. Байж. Хөө. Эрдэнэ засгийн унагыг дуулсан том биетэй эн чинь хэн билээ өө? Хэн байдгийг? Эрдэнэ зал бай. Гайваа чамайг. Хаа дэлгэсэн. Өө. Тэр үнэтэй эдлээ бэлдээд сүүдэр чирэг чадах. За ааваа. Гэж ажил туслаач. Оо, за. Үгүй явж. Чамд би хэн гэдгээ үзүүлье гайхвай. За, мөнгө. Тарган тавтаа сайхан зусч байна уу? Байгаа. <laughs> Монгол хүн байна даа. Мэндлэх хүндлэх ёсоо арай мартчихаагүй байлтай билээ мөнгө. Зүгээр цагва. За, тэгээд сонин сайхан юу байна даа? Юу ах вэ? Энэ дээр нэг хоёр зурам хөөцөлдөө. Жоохон юм хөөцөлдөг болж тэ хөөрхий. Худлаа тоглосон. За чамтай нэг уулзаатал ирлээ дээ. Хэрэг болохоор манайхыг барьдаг болж дээ. Монгол хүмүүс байна даа нэг нэгэндээ хэрэгтэй бол дээр юм биш үү? Сайн байна уу? Уучлаарай, энэ бүгд даагдахгүй тэгэл. Аа. Чи ч харин аваа гараа даадаг юм байна. Би чинь хоёр хуруундаа бөгж зүүснээс хойш хоёр мутармаар мөрнөөсөө дээшээ гарахаа больсон л доо. Тэгэхдээ яах вэ? Монгол хүн байна бас мэндлэхээ штэ. 1 2 3. За, сонин сайхан юу байна даа? Танигдаад. Наадах чинь арай хүүхдийн тоглоом биш үстэй аа. Эд мэдэхгүй хүн эдийн нэр утаана гэж. Дондог дулам хадны үеэлэгч нь барьж ирсэн гэсэн. Би яаж мэдэх вэ? Хөөхөн жижиг авсаахан ч юм уу? Өвөр мөвөр хүндрэхгүй аа. Ер нь бас нэг иймэрхүү юмтай байвал зүгээр л юм байна. Аа. Хамарны явуулаа. Үгүй чи. Чи одоо би чи хамарны нүхнээс нэг жоохон томхон юм байна л да. Баг шиг дамжиглаарай да та. Торгон тавтаа сайхан зүсч байна уу? Алдаж хагалав. Аа? Надад хүндэтгэх хэрэггүй. За. Аа за. Юм уу хөө? Уул нэг аягны амсар зуучвал зүгээр л байх юм даа энэ чинь. Аль аягандаа хийж гэдэг юм чи. Энэ хүн нүгийн үеийн зэс аяга. За. Энэ орчин цагийн Монгол аяга. Энийг их гарын мөнгөн аяга гэдэг юм. Одоо чи ч бараг <coughs> мэдэхгүй л байхаа да. Таны энэ их буяныг би даахгүй юм шиг байна. Тэгэхдээ яг эрт дээр үеэс монголчууд өөрсдийн гэсэн аягтай явсан юм гинлээ. Би чи яг хувьдаа нэг өөрийн жижиг гарын мөнгөн аягтай явдаг. Тэрэндээ цайгаа ууч. Энд хийчих. Дүүргээд хэрэггүй байхаа 3 хоног уудаг юм. Молоко пиано уу да. Аа. Хэл мэдэхгүй хүнтэй ч одоо юугаа ярих вэ? Эдээр бие чимэхээр эрдмээр бие чимээ гэж. Дөнгөж сая би танд англиар сүүтэй цай залгилаа гэж байна. Оо. За. За гэдэггүй маа. Манай англичууд наадахыг чинь око гэдгийг. За, око. За юу гэж юм? За чиний гуйх гэж байгаа юм чамраг байхгүй л байхаа да. За би өөрөө бол гуйх сонирхол бага байна. Одоо юу гэдэг юм бэ? Хүмүүсийн шахалт шаардлагаар гэдэг юм уу да одоо. Тий. Юу хадаг яндар болоо явчих. Байхгүй. Өлзийн учрал бүрдсэн энэ сайхан өдөр та бид хоёрыг уулзуулаа гэсэн биз ээ. Байхгүй. Буг намандаг нь манайд байдгийн байна. Булга зүүдэг нь танайд байдгийн байна. Энэ хоёр сайхан эрднийг нийлүүлвэл эрдний шижир алт болох болсоо. Охиныг чинь гуйж явнаа. Байгаа. Миний муу ганц охиныг үү? Аа. Байхгүй. Энэ сая юу ч болоогүй гэж бодоорой. Шинээр эхэлье. Амархан бүтдэг байж тээ.